ийм шунлын хямралд орчлоо гэж хараад байгаа. Шунал. Тэ мэ? Эд хөрөнгөний шунал. Ирэх мэдлийн шунал. Гоё харагдхын шунал. За гоё харагдхын шунал гэдэг нь одоо дахин сонгогдох шунал. Нэг ийм шуналд орчлоо. Толгой дээр байгаа уусуу ч юм. Тэгээ ямар сайн дээр бид нар бас ингэж л яриад байгаа юм л да. Толгойн дээр байгаа уусуу та нар минь энэ шунлаа жаахан татчихаач ээ. Уус орноо нэг жоохон бодчихоч ээ гэсэн нэг л. Ийм зүйлийг бас нэг мессеж үргэх гээд байгаа юм л да. Тий. Тэгэхээр та яаж штэ тийм ээ энэ философийн шинжлэх ухаанд шунал гэдэг үгийг юутэй холбоо тайлбарлсан байдгийг. Эсвэл юун дээр дурдахдтийн тийм зүйл байдгүй. За яг энэ дээр нэг эхлээд нэг хурдхан хариулт өгчөө. Тэгээд шунлын талаар ярив. Зүгээр ер нь бол яг тэр шунал энэ одоо үүсэж байгаа энэ улс орнд үүсэж байгаа нөхцөл байдал бол ер нь бол зүгээр артмун иргэд болвол одоо энд ямар ч хамаагүй. Энэ шунал гэдэг аюул бол Монгол ардын нам болон Арцсан нам гэсэн энэ хоёр нам дээр л явагдаж байгаа. Энэ хоёр намын гишүүд болон энэ хоёр намын одоо тэргүүлэх удирдах хүмүүс. Тий. Энэ хэдэн одоо 100 мянган уу 200 мянган хүний дотор л явагдаж байгаа. Тэдний л одоо аж амьдрал улс орон ард түмнээсээ тасагдсан намын гишүүдээрээ өөрсдөө сонгуулдаг. Ер нь бол ард түмэн сонгохгүй гаш та. Намын гишүүд нь сонгоод намын гишүүдээрээ бүх одоо сонгох үйл ажиллагаа хийлгээд тэгээд нэг ийм нэг нийгмээс тасарсан, вакуумчсан, цус ойртсон энэ хоёр намын гишүүдийн нийлсэн энэ бүлгэл яваад байж штэ. Тэгээд дээрээ нэг хэдэн үнэ давцсан тэд нар баяждаг, доошоо нөгөө төлөгийгөө хоололдог нэг юм нэг муухай бүтц Монголын нийгмийн одоо нэг Улаанбаатар хотын дээр нэг хар үүл хар утаа бөгнөрчдөг шиг хоёр намынхан нийгмээс тусдаа, Улаанбаатараас тусдаа, улс орноос тусдаа тэгээд нэг аж амьдрал явуулаад байж идэг. Бид нартай ямар ч хамаагүй ийм хүмүүс үүссэн. За шунал гэдэг бол ерөнхийдөө юунаас одоо гаралтай байг вэ? Шунал бол үртэй тэргүү Кристийн шашинч, Буддын шашинч аль нэгэн ч одоо яадаг хоригт хориотой зөвшөөрөгддөг. Энийг бол ерөнхийдөө нүгэлдэг. Тийм, шашныхаа ойлголтоор бол нүгэл. За философийн ойлголтоор бол яг шунал гэдэг бол одоо ямар нэгэн байдлаар өөрийгөө одоо юу гэдгийг нийгэмд цогцож нийгмийн ясвартхуун дүрм сайн сайхан тэр бүгдэд өөрийгөө бүрэн одоо нэгтгэж чадсан найрсаг нөхөрсөг тийм үү тэр бүгд л одоо алдагдчихсан хидэх одоо хувийн хүүхэд насны ч юм уу амьдралын ч юм уу гэр бүлийн ч юм уу маш их тийм асуудалтай хүмүүс энэ одоо шунал гэдэг нүгэл аюулыг бол Монгол улсын нутаг дэвсгэр дээр бол дээд түвшинд хүртэл хөөрөгдсөн. Ер нь бол одоо дэлхийн бусад орнууд дэлхийн бусад улс орнуудад ийм жишээ байхгүй. Өөрөөр ямар нэг байдлаар шунал бол тэр хаанч байдаг. Тийм үү? А тэгтээ манай энэ одоо тэр нэг хідэн ардаа нойлтой тийм үү 80-тай нэг тоо байгаа шүү дээ. Тэгэд ердөө цөөхөн хитгэн хүн ийм хөрөнгийг одоо тийм үү авчихсан дансантай хийцэн сууж ийн гэдэг бол энэ дэлхийн одоо практик дэлхийн одоо түүхэнд байхгүй. Тийм үү? Ямар ч муу хаан ийм одоо баян байгаагүй. Бүр дэлхийд одоо бид нар одоо зарлах хэрэгтэй. Тийм үү? Гэхдээ дэлхийд зарлаад ямар ч нэмэр байхгүй шүү дээ. Өөр яах юм? Хуу хүний шунал биш тийм ээ дийлдэхгүй биш тийм ээ тэр дундаа биш тийм ээ энэ 30 жилийн дотор манай энэ толгой дээр байсан улсуудын шунал бол яагаад дийлдэхгүй юм бэ тэд нар ч гэдэг одоо ингэж байна өөртөө их мэдлэгтэй байсан шунал гэдэг ч юм байна шүү дээ бид нар байна шүү дээ шунал гэдэг үгээр бол бид нар хитрхийн их яаж байгаа байхгүй юу илхэрэг их зөөлрүүлж байгаа байхгүй юу тийм энэ бол төрийн том гэмтэрэг тийм дээд хэмжээ энэ бол тийм ерөөс хаанч тийм байдаг төрийн дээд хэмжээ энэ бол маш том гэмтэрэг тийм би хэлээд байгаа шүү дээ 1990 оны өөрчлөлт тийм үү? Одоо 2022 оны өөрчлөлт хоёрын өөрчлөлт болвол гэдэг шүү дээ. Энэ хоёрт одоо үүсэн нөхцөл байдал. Энэ хоёрт ямар ялгаа бий вэ гэдэг би хэлээд байгаа шүү дээ. 90 онд бол бид нар тийм үү? Шинчлэх гэсэн залуу үе гарч ирээд тэгээ шинчилт эхэлсэн. Тэрний эсрэг байсан төрийн дээр байсан хүмүүс бол тэртээ түрүү цаашид явж чадхаа байлцсан. Муугаа мэдчихсэн. Бид нар авч чадахгүй маань шинэ үе гарч ирлээ. Шинэ үе авч явах гэсэн. За одоогийн 2022
22 оны төр бол тэр 90 оны төр бол биш. Энэ бол гинт хэрэгтнүүд нэгдүгээрт, хоёрдугаарт хамгийн гол нь хоёрдугаар боловсролгүй. Тийм. Боловсролын яамны сайдынч боловсролгүй. Тэгэхээр бид нар чинь нэгдүгээрт гинт хэрэгтэн, хоёрдугаарт боловсролгүй хүмүүстэй тулрах гээд байна. Энэ чинь бид нар маш их аюултай байхгүй юу? 90 он ч боловсролтой хүмүүсийн өдөөс боловсролгүй залуучууд гарч ирсэн байхгүй юу? Ардчлалын залуучууд бол ихэнх нь ажлаасаа гарцсан, хөөгдсөн, годамжны хулгай, мүлгай тийм үү? Бүтггүй нөхдөд гарч ирсэн байхгүй юу? А гэхдээ 90 оны нэг сайхан тал нь тэдний хувьд сайн тал нь юу байсан бэхээр 90 он ч байгуулсан бүх бүтээн босголтоо нураасан байхгүй юу? Тий. Одоо бид нар ингээд жагсааж шүү дээ. Улаанбаатар хотын аль аль байшгийг хин хин барьсан бэ гэж жагсаадаг шүү дээ. Тий. Гэхдээ хаалтан дотор монголчууд бас хамт гисэн юм явьж байгаа шүү дээ. Тий. Тэгээд тэр их бүтээн босголтыг нураахад боловсролгүй залуучууд нураацсан байхгүй юу? Тэгэхэд их амархан байсан. Одоо 22 он ч юм байна шүү дээ. Тийм үү? Боловсролгүй залуучууд гарч ирэх болохгүй. Одоо боловсролтой хүмүүс гарч ирэх хэрэгтэй. Тийм усуд хамгийн гол нь байна уу? Боловсролтой усуд байна. Тэр болж чухал очоод байна. Тийм байна уу? Одоо өөрсдөө боловсролтой гэдэг, тэрийг боловсролтой гэдэг. Тэ 90 он ч боловсролгүй залуучууд гарч ирэх болохгүй. Одоо боловсролгүй залуучууд гарч ирэх юм шиг ийм юм байна. А ийм юм байна. Одоо биш тийм ээ энэ залуучууд биш тийм ээ өмнөх үеийнхаа ахнарны хийсэн юмыг дуурайж байна. Өмнөх ахнар нэж тийм ээ яаж хөлдсөн, яаж мөнгөтэй болсон, яаж ирэх мэдлэлд хүрсэн. Энэ болгоны чинь залуучууд биш тийм ээ үлгэрлээд цааш нь авч явах юм аюул нүрэлэт байна гэж би бас нэг юм дүнсэн. Яг зөв. Нөгөө алтчлын алтан хараацаануудыг чи одоо дөрөх гэдэг байгаа байхгүй юу? Яг тэр чинь бүгдээр одоо баяжчихсан байна шүү дээ. Том том олигархууд олцсон шүү дээ. За одоо байна шүү дээ. Бид нар байна шүү дээ. Нам ярахад одоо хэцүү болцсон. Одоо бид нар нам гэж байхгүй юм байна гэдэг сайн мэдчлээ шүү дээ. Тодорхой бүлэг итгээдүүд нам нэрийн доор гишүүдэрээ өөрсдөө сонгуулдаг ард иргэдтэй ямар ч хамаагүй сонгуулийн хороогоор дамжуулан өөрсдөө сонгодог. Чи бид нар одоо тийм бүгдээрээ ороод тэр сонгуульд өгч байгаа зэрэг чинь хэн ч тоохгүй тэр чинь. Манайд тийм ээ. За би одоо тэр сонгуульд талбад нэг асуулт. Манай Монгол яг арчилсан шудраг. Шудраг гэдэг нь шүү. Германоор бол одоо фере вайл гэж хэлдэг. Фере вайл. Яг шудраг гэдэг нь тийм германоор бол гректик гайд гэж байгаа. Шудраг гэдэг. Гректик гайд. Герман англиараа justice. Тэг ил латинаар нэг юстиция гэж явж байгаа шүү дээ. Эдгэр чинь бол дандаа гректика гэдэг зүг. Тэг юмд шудрагс байх. Гректика гэдэг чинь шудрагс гэдэг чинь үгсэв гэвэл өгсөн авахсан тэмцэжжих хэвээр. Хинд юу нь огцсон тэрийг авна. А үгүй би ч тийм юу нь огцсон шудраг сонгуулийн тухай ярьж байна. Сонгуул бол а зүгээр сонгуул шудраг сонгуул байх юм бол тэгвэл тэрийг бол юугаар ярих хэвээр. Одоо юу гэдэг юм бэ тэр чинь одоо юу гэсэн нэрлэх юм. Энэ ч гэсэн миний хэрэг нэг байхгүй учраас юм байна. Тэр чинь нэг нэгэнд байхгүй учраас үг нь олдохгүй шүү дээ. Чи шудраг сонгуул гэдэг чинь тийм үү? Хинийхэн шудрагийг яриад байгаа. Тийм үү? Тэ тэр чинь наад чинь маш их асуултаа ойлголт байхгүй юу? Шудраг сонгуул гэдэг чинь шудраг сонгуул гэдэг чинь сонгосон сонгогч шудраг байв уу? Сонгуулж байгаа хүн шудраг байв уу? Тэ. А сонгогч сонгогдох гэж орж байгаа хүн чинь тийм үү? Бэлэг авчихсан. Учираас бэлэгнийхээ оронд орж сонгож шүү дээ. Тийм үү гурил автсан будаа сүв будаа авчихсан тийм үү тэгэхээр сонгогч өөрөө шудраг гэж хэлэхгүй яг одоо ингэж байна одоо биш тийм ээ яг таны хэлдгээр биш тийм ээ нэг гурил будаа авчиад өөрхөн сандлыг үүш тийм ээ нэг хүн дуучилчих тийм нэг нам сүглэ гэж хаад урд чүн нь тараад бид бүгд мэдчихсэн шүү дээ бүх мэдчихэе ягаад ийм нөхцөл байдал явал тараад гэж байгаа шүү дээ ягаад ийм нөхцөл байдалд хүрсэн бэ гэвэл монголчууд бид нар тийш тийм ээ яг одоогийн байдлаар нэгдсэн тийм үнэ цэнэ гэдэг юм байхгүй болчихсон. Үнэ цэнэ гэдэг юм байхгүй. Бид нар бол үнэ цэнэ гэж үсэ мэдэхгүй. Юу үнэн байсан юм? Өмнө нь социализм үед бол байсан юм. Юу юм тийм. Тэр нь болохоор 5 эрдэм байсан. Тэр одоо нэг хүмүүр баг болчраасаа ихсэлэг гэдэг тийм үү? Нийгмийн өмчийг хайрлаж хамгаалах, хүнтэй мэдчилдэж, хүнийг хүндэтгэх, цаг барих, юу нь одоо юу цаг барих, цэвэрч байх, тийм үү? Сахлах баттай байх, дэг журамтай байх. Эдгэр чинь бүгдээрээ үнэ цэнэ лээсэн. Тэ. А тэрийгээ бид нар чинь социализм юм муухай юм хүнийг хайрцгалжээ, дарж гээ, дарамтлж байна, засаглаж гээ. Одоо юу гэдгийг захиргаадж гээ гэд тэр бүх үнэт зүйлээ бид нар чинь устгацсан багхгүй. Тэгээ үнэт зүйлийг чинь оронд чиний нөгөө төрний хилээд байдаг шунал гэдэг юм чинь ороод ирцэн багхгүй. Тэгээ өнөөдрийн үнэт зүйл бол шунал багхгүй. Нэг хайрлахгүй үнэт зүйл гэмээр. Гэмээр гэмээр болцгоо. Тэ. А тэгэхээр шунахтай хүн ч юм байна шүү дээ. Одоо зөв тийм үү? Мэдлэгч шунах. Тийм үү? Сайн сайхан шунах. Тэр бол одоо тийм үү? Урдгийн бүтээл хийх гэж одоо шунал нь хөдөлгөх юм одоо яадаг юм. Тэгвэл өөр хэрэг.
Тий. Энэ чинь бол ямар нэг байдлаар бидний нэрлээд байгаа тэр шунал гэдэг маань зүгээр л хулгай их л өвчин байна шүү дээ. Ингээл хулгай л хийгээд байгаа. Зогсолтгүй. Зогсолтгүй. Би хэлсэн шүү дээ. Ингээд их мөнгөд авчихад тэр мөнгөө юунд зориулж өрөх гээд байгаа. Хаана өрөх гээд байгаа. За яг нөгөө нэг үнтэй цагнууд аваад зүүх байх л да. Тий. А тэгэхлээр тэр мөнгөөр юунд өрөх гэж байгаа? Юунд өрөх юм? Медко тэд чинь тэгэл нэг баруун Европ маврууд нэг юм хаавас маавас судалж аваад Америкт хаавас судалж аваад тэнд хоол тэгэл амьдрахгүй шл хин дэ. Энд л байж байгаа үстэй. Тий. Гэтэл тэр хүний газар байшин аа тэгэл тэнд идэшхгүй шл штэ. Тий. Нутгатал байна штэ өмч. Тий. Таван штэ бас нэг юм шин нэр томьёо гаргаж ирсэн байлаа. Шин нэр томьёо ч авах тийм ээ. Одоо шин нэг юм одоо за ер нь шин нэр томьёо юм да тийм ээ. Төсөөллийн Монгол ата бодит Монгол гэдэг. За бодит Монголын талаар биш тийм ээ та бүхэн яг одоо яриа сууж байна тийм ээ. Үнэ зүйл байна уу? Одоо нийгэм чи одоо дэндүү хийд мөнгө шүтсэн болчлоо. Шунал давтчихлаа гэдэг ч юм уу тийм ээ. Төсөөллийн Монгол төрийнхөө улс төрийнхөө шунал давтчихсан. Нийгэм бол төрхий ажиллаа хийгээл цалин багтаа хүүхдүүдэд зэзэрлэг түргээл түгжрэлд автобусын дотор шахалтаал одоо явж дээ шүү дээ. Тэр хүмүүст хөөрхий ямар шунал ярих юм бэ тедэр чинь тийм төдсө чинь дутагдаад дээ шүү дээ. Тэдний амьдралын чинь энэ шуналтай нөхдөв чинь устгайдсан биш шүү дээ. Тий одоо 10 ихний лахсын эмнэлэг 10 ихний лахсын эмнэлэг байх байсан бол одоо ганцхан нэг нэлхсийнхэн эмнэлгийн шалан дээр л гитж шүү дээ. Тий тэр чинь энэ хүмүүс ямар их мухан нүгэл хийсэн хүмүүс вэ? Энэ том гэмт хэрэгтнүүд шүү. Бид нар зөвхөн нэг шуналтай гэдэг юм уу? Төсөөллийн Монгол гэж ярьж байгаа ямар Монголын тухай та ярьж байна? Төсөөллийн Монгол гэвэл одоо яг сая л энэ Чингисийн музейтэй л яг адилхан багхгүй юу? Зүгээр ингээд зураг зурчдаг. Тийм гоё гоё зургнууд зурчдаг. Хүмүүс ороод аа ийм гоё юм байна, ийм хаан байсан юм байна, ямар гоё юм бэ гэдээ гараад явчих шүү. Яг тэрнтэй адилхан Монгол улс одоо болж байгаа, бүтж байгаа. Дэлхийн одоо тийм юуны жагсаалтад тэдэд ордог. Тэм үү одоо юу гэдгийг жүдогоор дэлхийн авраг авчдаг гэсэн мөртлөө нөгөө тийм хүн залчдаг тий. Одоо маш их төсөөлөлд явж ялаа шүү дээ. Тэ ийм юмдаа дэлхийн авраг болчдөг. Манайх ч юу яасан сөрхий юм бэ? Тэдэд орж ийн хүүхдүүдний шатрын тэмцээнд ороод бид тал сөрхий байна одоо юу гэдгийг. Эн чинь бидрийг зүгээр сайхан булчин сөрмсүүл чинь сайхан чулруулад унтуулж тайшруулж байгаа байхгүй. Бид нар юу сайхан артгүй юм байна. Монгол хүн монгол цус гэдэг бол шал өөр. Монгол хүн болоод хүүхдүүдээс өөр, гадны хүүхдүүдээс шал өөр. Монгол хүн айгүй чадварлаг, монгол хүн айгүй авьяастай гэсэн ян зүрийн тийм фантази. Тэ мэ үлгэр сайхан яриад бүгдээрээ бид нар чинь айгүй сөрхий автсан юм шүү. Монгол цус гэж бий гэх шиг. Энд ч одоо генетикийн хувьд алдаатай нэрлэгэн шүү дээ. Монгол цус гэж байх боломжгүй. Өөдөөс салгах чинь гэж хэлээ. Өөдөөс салгаад яг энэ Чингисийн музейтэй адилхан байхгүй юу? Тэгээд бид нар яг явж ороод за Чингисэнд одоо тэгээд хаан төрсөн. Идэж ууж ясан аях тавг нь хаа байна? Сандал ширээ нь хаа байна? Тэг ямар байшинд амьдарч ирсэн? Хаан тэр газрын загад өгчих. Тэр нь олдохгүй шүү дээ. Тэр байхгүй шүү дээ. Яг бодит байдлыг ярихаар. Яг энэ Чингисэн үзэтэй айлах Монгол улс өнөөдөр. Тэгэхээр бидний бүх юм ийм хоосон зураг зургаад зураад гой гой юмнууд тавиад ингээд үзүүлчихдэг. Тэг засгийн газрын ордо ингээд байж гэнэ үү? Аа засгийн газар байдаг юм байна. Намууд байна уу? Аа байдаг юм байна. Арчилтай байна те. Тийм манай арчилтай орон. Тэг. Сонгуул шударга ямар ч асуудалгүй явагддаг тий. Тэгсэн мөртлөө баахан юм тарааж байгаа сонгуулчдаг. Тий. Одоо энэ зарим хүмүүс маш олон сонгогдож шттэ. Тий. Тэр чи одоо яагаад ингэж олон сонгогдоод байгаа бодоод байгаа. Би тийм учраас танаас асуусан байхгүй. Манай Монгол дэж тийм ээ шударга сонгуул ямар ч боломжгүй биш тийм ээ. Одоо энгийн иргэн залуу биш тийм ээ сонгууд нэг төвшөөд гараад ирэх юм. Ямар ч боломжгүй тийм ээ 100% юм мөнгөний сонгуул болчиход байна л гэсэн. Яг мөнгөний сонгуул нэгдүгээр мөнгөний сонгуул хоёрдугаарт яг одоо ерөнхийдөө улс төрийн намуудын л тэдний л дотоод үйл ажиллагаа л болчлоо шүү дээ. Сонголт хэн сонгохгүй тэр намын л дотоод үйл ажиллагаа болчлоо шүү дээ. Бид нар энэ нийгэм энэ сонгогчд арт түмтэй ямар ч хамаагүй. Тий, тэнд нэг вакуумчсан цус ойрцсон хэдэн хүмүүсийн л асуудал болчиход байна шүү дээ. Хоорондоо одоо нэг юу нэг жүжиг тоглолдог. Тий, сонгуул нэртэй. Өөр юм байхгүй энэ чинь юу вэ? Тэгэхээр бид нар өсө ямар нэг байдлаар энэ хоёр улс төрийн намыг цоошнэр зохион байгуулалтанд оруулах, тараагаад шинээр үүсэх тийм одоо үйл ажиллагаа явах төртэй. Тэгэхээр бидний асуудал бол одоо энэ хоёр нам өөр юу ч шүү. Яруусо энэ хоёр нам л бидний одоо үеийн үзчихсэн шүү дээ Монгол улс юм. Таны хэлж байгаа юм шүү дээ одоо сайхан яг би нам яриад байгаа нэг үл шүү дээ. Усад орнод одоо зарим орнууд ч юм байна шүү дээ. Өөр эсрэг намаасаа ч юм уу нам бус хүнийг бас авчирч сөрхийн хүмүүсээр сайд тавьдаг байхгүй юу? Жишээлбэл заавал намынхаа нам дотор нь олигтой хүн байхгүй бол нийгмээс сайн хүнийг илүү хүнийг авчирч бас тавих тийм боломжтой байхгүй юу? Манай чинь тийм биш. Ардгийн сэтгүүлчээр эрүүл мэндийн яамны сайд тавьж шүү дээ. Тий.
Тэр чинь одоо төрчин бүр бүх төрлийн нийгмийг бүр баглаж ирж штэ. Мэргэжлийн салбарыг унгааж ирж штэ. Бид нар чинь тэр дээр тэр 100 сая хүнтэй 200 сая хүнтэй тэр том орн шиг өөрсдөө ойлгож болохгүй байхгүй юу? Тэр орнуудад болдог. Мэргэжлийн бүсгүй яамны сайд бол яг бол доод бүтцэн ямар ч асуудалгүй ажиллаж яадаг байхгүй юу? Манайд чинь шинэ хүн сайд болохоор доод бүтцэн эвдэ хийчихдэг байхгүй юу? Тэгэд өмнөх бүх хийсэн гэрээнүүдэд устгаа хийчихдэг байхгүй юу? Эн чинь манай аюул байхгүй юу? А тэрэсэр барууны орнууд сайд болоход доод бүтцэн хэвэрээ байж идэх байхгүй юу? Тэрийн мэд нарийн бичгэн хэвэрээ байж идэх юм. Бүх гэрээнүүд нь бүгдээрээ хүчтэй. Одоо миний дараагийн асуулт. Таны өштөд одоо би ингээд Монголыг нэг сайхан бүтээе гэж бодоё. Тийм ээ сайхан Монголыг бий болгоё гэвэл яг юунаас эхлэх ёстой юм? Аа төрөний яг ярьсан үнэт зүйлээс эхлэх ёстой. Тий. За үнэт зүйлээ тодорхойлохын тулд бид нар үнцэн хуулиас эхлэх ёстой. Үнцэн хуулиар үнэт зүйлээ заасан шүү дээ. За үнцэн хууль бол бидэрт байхгүй. Одоогийн манай үнцэн хууль бол Германы, Унгарын, за Ромын, янз Европын янз бүрийн үндсэн хуулиудаас энэ тэндээс нь ингээд зулгааж аваад тэгээд мэрэгжлийн бус хүмүүс монгол хэлэн дээр орчуулад ямар ч ойлгомжгүй иргэдээс хол хүн уншаад толгойд буухгүй тийм хачин юм байна. Тэгээд би хэлээд байгаа шүү дээ. Үндсэн хуулийг болов энэ одоо хуулийн тэр тухайн үедээ тэр чимэд гэдэг хүн л одоо мундагдж байгаа тал хийчихсэн байл л дээ. Тийм хүн загнаж байгаа л. Ийм хачин технократ автократ чанга дуутай хүмүүс хийдэг байхгүй юу? Яг үндсэн философийн ёсортхууны ёс зүйн хуманизм соён гэгээл энэ бүгдийг чинь мэддэг тийм нарийн ширхэг юм дээр тунхаг хүч гарч ирж байгаа байхгүй юу? Энэ чинь тунхаг хүч байхгүй юу? Манифест гэх юм байхгүй. Тэрнээс бид нар шууд хууль гэж авахгүй. Манай улс төр нийгмийг биш тийм ээ зохицуулж байгаа хамгийн том хамгийн том зохион байгуулалт тэр Дюсбургийн юу вэ? Мюнхний хиний билээ юугаар залуучууд ирж яажсэн л та. Орчуулж суужсэн л та. Үндсүүлдээ суужсэн тэр үеийг би мэднэ л тээ. Тий. Мюнхэд байдаг ч нэг штифтэн байдгийн. Тэрнээс ирж ирсэн. Тэгэхдээ манайх чинь нөгөө монгол хэлээр орчуулдаг та нэг заваа юм орчуулдаг байхгүй юу? Яруусо герман хэлтэй хүн Монгол хүнд Монгол орнд байхгүй шүү дээ. Бүгдээрээ зөвхөн нэг очоод 4-5 жил болсон юм уу? 2-3 жил болчоод тэгэхээр англи хэлээр ярьж байгаа төрөйдэрч байгаа байхгүй юу? Тий. Яг тэр герман хэлний чинь одоо бүр ингээд миний үл шиг бүр ингээд дөрөн дөрмөр нь сураагүй байхгүй юу? Би хэлээд нь шүү дээ. За тэгээд философийн тэр хуулийн хууль гэдэг чинь тэр нөгөө хин дээр байж байгаа ч Монтескьё дээр байж байгаа шүү дээ. Тэр хуулийн амин сүнс гэсэн намаа шүү дээ. Амин сүнс чи яг хуулийн амин сүнс бол оюунлаг гэсэн үг байхгүй юу? Өөрөөр хууль тийм үү хэр сайн бэ гэдэг юмнаас шалтгаалдаг бол хэрэг оюунлаг хүмүүнлэг хүмүүс тэр хуулийг хийж вэ гэдгээс шалтгаалдаг байхгүй тэр нь амин сүнс нөхгүй юу одоо вэ шүү тийм ээ модерн доктор гоо ингэж байгаа нэг юм нэг эвгүй юм одоо яваад байгаа юм л бол одоо шүү тийм ээ үндсэн хуулиараа тоглолдог эсвэл үндсэн хуульдаа үндсэн хуулиа өөрчилдөг нэг юм буруу жишг рүү яваад тийм наадсан бол маш аюултай байхгүй энэ нь шүү тийм ээ үндсэн хуульд итгэх иргэдийн итгэлийг итэр байхгүй болох гэдэг байхгүй болох гэдэг нь гэж дүгнээд байгаа хөөхгүй хамгийн аюултай юм л та энэ. Ер нь тэр төргүй одоо том том философч энэ. Үндсэн хууль хаанаас гаралтай юм? Хамгийн анхны үндсэн хууль философоос гаралтай. Хаан үндсэн хууль ихгүй шүү дээ. Лам нар сүм хэд үндсэн хууль ихгүй шүү дээ. Философчд анх үндсэн хуулийг санаачилсан байхгүй. Хүний эрхийг философчд санаачилсан. Арчлалыг философчд санаачилсан. Социализмыг философчд санаачилсан. Коммунизмыг философчд санаачилсан. Бидний ярьж байгаа нийгмийн бүх бүтц хүн тэм ү тэгш ирэх ирэхчлөө шудраас чи философичс гаралтай байхгүй юу сүүлд мэрэгжлийн салбарууд болоод тус тусдаа явдаг гэсэн байхгүй юу а бид нар энэ түүхийн энэ удаан үйл ажиллагаа бид нар чинь үзег байхгүй юу шууд гадны эмэг авчир хуртхан шиг орчлуулад тэгэд орчлуулад хуртхан гаргасан бушуун шиг гавьяатаа аваад шагналаа аваад явдаг нэг нэгнийг магтан дуулдаг ийм хүмүүс байхгүй юу тэгэхээр одоо бид нар яг үндсэн хууль руу орох юм бол яг л тэр нөгөө философичны яг хэлдэгэр хувьсгал гэдэг бол юу вэ гэж асуухад философийн ойлголтоор үндсэн хуулиа л шинжлэх гэдэг шүү дээ тийм ерөөсөө одоо муу шидэн бариад орил чашгаргуул биш хувьсгал гэдэг бол үндсэн хууль яг бол үндсэн бол асуудалтай учраас л тухайн тэр ард юм тухайн улс орны зөрчилд ороод идэм аа би юу биш тийм ээ яг үндсэн хуульд асуудалтай гэж бас бодохгүй байна энэ биш тийм ээ энэ биш тийм ээ миний бодлоор биш тийм ээ Монгол хүний дотор их асуудал байна гэдэг байна. Өдөр дотогдлоо хүмүүсийн дунд үнцэн. Тийм учраас тийм учраас шүү дээ би танаас ихнийс асуудыг асуучих юм. Дотор гэдэг чинь үнцэн л ахгүй юу? Тийм Монгол одон сүүлийн үеийн шунал байх. Шунал гэдэг чинь бол энэ хүний шунал гэдэг юм. Ихнийхний шунал гэдэг чинь маргач гүн гүн ягтчлаа шүү дээ. Тийм яг хаа. Тэр шүгрээ шидэгдэн л үз. Тий. Тэгтээ түрүү эргэн шүх байгаа шүү дээ. Тэргүй шидэгдэл явж шүү дээ. Тий. Түрийн шүх одоо бид нар асуутнаас их мэдлийн шунал давтсан. Энд хөрөнгөний шунал татсан байна. Тэгвэл наад чинь шалгуур асуудал юм. Тэгвэл чинь шалгуур асуудал байна. Тэд нар шүү дээ. Ер нь бол одоо тийм үү? Одоо зайсан толгойд байдаг
би нэг юм дээр нэг очижсэн л та насан туршийн хүмүүсийн хорих байдаг. Тэгээд тэнд нэг очиж нэг лекц бас уншижсэн. Ажилчид нь тэгэхэд дандаа 15 14 5 таа хүмүүс гар утас сулгаалаад эсвэл жижигэн жижиг хулгай хийгээд тэгээд тэнд шидэгдэж байж байгаа байхгүй. Тэгээд одоо ялтан болсон байж байгаа байхгүй. Тэгээд бид нар чинь шуналтай хүмүүс биш дандаа ялтнуудыг ярих хэрэгтэй байхгүй. Эн чинь бид нар хэцүү очиод байгаа. Бидний нөгөө 100 эрхэм, нөгөө шүтдэг бизнесмэнүүд, нөгөө шүтдэг улс төрчид, нөгөө шүтдэг нөгөө төрийн шагналтнууд, төрийн сорилтууд, тий. Нөгөө МУИС-ийн том профессоруд одоо юу гэдгийг. Бидний нөгөө магтаад байдаг хүмүүс чинь бүгдээрээ ирээдүйд ялтан болохоор тийм байдал нөхцөл байдал орчиход ээ шүү дээ. За тэгэхээр эмнээс мэдээж тэр нөхцөл бүгдээрээ өөрсдөө хамгаална. За хамгаалахын тулд яаж хамгаалах юм? Хамгийн түрүүд нэрээ цэвэрлж эхэлж шүү дээ. Аа бид нар буруу одоо мэдээлэл хийсэн юм байна. Тэр хэнгоо бол энд ямар ч хамаагүй юм биш үү? Тэр компани энд одоо ямар ч хамаагүй юм биш үү гэдэг цэвэрлэдэг үйл ажиллагаанд одоо бид нар орчод ин шүү дээ. Ойлгож байна уу? Эхлээд эн чинь жоохон тараад ирсэн тий. Одоо бол бүгдээрээ тэгэхэд шүү дээ. Оо бидний хэвлэл мэдээллийнхэн буруу мэдээлсэн байна. Энэ хэнгоо бол энтээс ямар ч хамаагүй юм байна. А энэ бас хэвлэл ямар ч хамаагүй юм. Одоо хэвлэлийнхэн хүртэл нь шүү дээ мэдээд хэцүү болсон бохгүй. Хэвлэл бол тэтэр тэргүй хэвлэл мэдээлэл бол тэтэр тэргүй ер нь хэвлэл мэдээлэл хэвлэл мэдээлэл одоо мөнгө хөвчлөө өгөөд шүү тийм ээ. Юу гэлөө вэл ямар ч мэдээг бол яаж ямар ч мэдээг ямар ч агуулгатай пат хэл гаргаад тавьчихын тийм. Ямар ч ёс зүйн хариуцлага байхгүй, ямар ч зарчим байхгүй. Тийм учраас би бас асуугаа дамжтаас манай нийгэмд биш тийм ээ ёс зүйн зарчим ер нь хизээ бий болох үйл гэдэг л асуулт. Бид одоо тэгэл би хэлээд байгаа шүү дээ. Бид одоо тэг цэгээс эхэлнэ. Одоо Монголоос өнөөдөр яг тэгцэгтэй ирчихэд одоо нэг сайхан байна. Наад одоо нөгөө математикийн координатын систем байдаг шүү дээ. X Y гэдэг. Тэр нь яг 0 чиг дээр ирчихсэн. Тийм. Одоо 0 чигээс одоо яаж цаашгаа явах юм? Яаж эхлэх үү? 0 чиг дээр ирээгүй ч гэж магадгүй. 0 чигээс доошогоо живжиж магадгүй. Гэхдээ 0 чигээс доошоо явчих юм бол нөгөө юу болчих юм л да. Одоо миний ямар нэг байдлаар нэг хүмүүс нэг ажиллаж байгаа, амьдралж байгаа бас нэг нийгмийн бас нэг явагдах хөстө үйл явц бас нэг явагдаж байгаа л да. Бүр тийм учраас бас асхруу орох арай болоогүй л те. Би нэг яг энэ зогсчих юм бол асхруу орно. Би түрүү яриндэ бас нэг юм дээ хэлсэн шүү дээ тийм ээ. Одоо энэ шинэ гарч ирж байгаа залуучууд биш те. Өмнөх ахнараа дүүрэж байж тийм ээ. Эдгээр ингэж болдоогод байна аа. Өмнөх ахнар нь биш тийм ээ. Хулгай цулгай хийсэн тийм ээ. Ийм болохоор яг эдгэр шиг замлаар явах гээд байгаа байхгүй. Яг үлгэр жишээ нь тэд нар байхгүй да. Тийм ямар мундаг юм бэ? Ямар ийм л мундаг болдог байхгүй гээд нэгэнт тэд нар чинь өштэй. Одоогийн байгаа нөхдүүд ч гэсэн одоогийн байгаа нөхдүүдийн өмнөхүүд нь хэн байлаа да. Тийм одоогийн байгаа нөхдүүд чинь тэдрээрээ үлгэр жишээ хийж гарч ирсэн байхгүй. Энэ нэг гинжин холбоо гэж тийм үг тас цогсох хэрэгтэй. Одоо би хэлж байна. Харамсалтай нэг юм одоо биш нэг бид тийм л одоо манай нутгийн хоёр нам байна л да. Тэгж чадахгүй байгаа байхгүй. Тийм учраас би яаж тийм сүулдэй зарим асуудлуудыг ер нь бол хүнтэй холбоо тайлбарлаад байгаа байхгүй. Манай энэ толгон дээр сууж байгаа олсууд ёс зүйн алга зарим талаа зарчим үү? Ер нь шүү дээ. Ер нь шүү дээ. Хурдлах гэж байна. Ер нь 76 одоо ингээд 76 гишүүн байна шүү дээ. За ингээд хоёлоо байна шүү дээ. 76 гишүүд бүгд ингээд нэрийн жагсай заяо. За тэгээд ард нь ямар замаар их хурлын гишүүн болсон. Тэр замын хоёлоо зөвөр ингээ хөөйл тө. Хаан сурсан, тэрний өмнө хаан ажиллаж исэн, тэрний өмнө хаан одоо тийм үү? Тэр бүх тэр хүүхэд насаасаа өксүүлээд их хурлын гишүүн болтлох тэр хүний бүх намтартай нь хоёлоо 76 зөвөр жагсаа цагаад танилцээ л тө. Амархан шүү дээ. Хөнгөн шүү дээ. 76 хүн юу байсан юм бэ? Дороо шүү дээ. Тэгээд тэр бүгдийг ингээ хараад тэгээ саяны энэ тэр хэдэн 80-ын тэр одоо тэр айхтар хулгай төрөөс одоо 12 тэрбум доллар нь алга болчлоо гэдээ гадаадын хэвлэл мэдүүлэлд бичээд байна шүү дээ. Монгол улсын тийм үү Монгол улс 12 тэрбум доллараа хаашаа орсныг хаягаад олохгүй байна. Тэгээ залуучууд нь уурлаад талбай дээр гарч ирдэг гэдэг гадаадын хэвлэл мэдээлэл яриад байна шүү дээ. Тэгээ хэрвээ тэр нь хэрвээ байсан бол эцсийн эцэг нь 3 сая монголчууд биш үү? Ямар нэг байдлаар одоогийн энэ 76 их хурлын гишүүдийг амьдралаас тутгааргүй амьдрах боломжтой гэсэн байгаа хэрэг. Тэгээ чи бодтоо. Одоо чи тэгээ бодтоо чи. 3 саяулаа. Зүгээр энэ 76 гишүүний амьдралаас тутгааргүй амьдрах боломжтой байсан гэж бодтоо. Тэгэхээр бид нар ямар их одоо тэнэг одоо улс вэ гэдгийг одоо харагдчих шүү дээ. Ямар тэнэг юм бэ? Сайн тэр Катарын дэлхийн арга болж байна. Хүмүүс тэр Катарын хотынх нь харахад барилга байшин тэр зохион байгуулалт тараад таа. Дуалтж шүү дээ. Ямар гоё юм бэ тий. Тэр Катар. Яг л бид нартай адилхан газар ухаал юм гаргаж ирэл зарцсан нөхдөт байгаа хэвхэвгүй юу.
Биш тийм ээ манай одоо манай Монголын хөгжлийн саад готхор гэх юм бол нэгдүгээр хуулийн засаглал байхгүй. Хуулийн засаглалын бид нар биш. Хуулийн засаглал болохын тулд биш. Хуулийн тулд биш. Юу хэлэх чи дээд шүүхийн даргаыг томилдог гэж болохгүй байхгүй юу? Ер нь бол манайх чинь ингэдэг ерөнхийдөө бол ерөнхийдөө дээшээ гарч ирээл тэгэл гарч юм болдог байхгүй юу? Ерөөсө бид нар мэдж байгаа шүү дээ. Одоо Америк ч юм уу, Герман ч юм уу, одоо хаанд Европын одоо орнуудыг ярил л да. Яг одоо их л том жишээ авч яана да. Ичмээр юм да. Тий. А тэнд болоо төрцө төргө дээд шүүхийн дарга ч юм уу, дээд шүүхийн бүрэлдэхүүн чинь олон жилээр багт бүх насаар сонгогдчихсан байдаг байхгүй юу? Ойлгож байна уу? Тэр ч ихсэн манад нэг шийдлээ чадахгүй. Би ч юм ирэмжтэй тийш одоо бүх юм өгөх гэж байхгүй. Тэгээс л арга байхгүй. Одоо та хоёр ч юм яг нэг бодтой юм би танаас би танд одоо ярьж өгье тийм ээ. Сайн шүү дээ яг Германы шиг бид нар шүү дээ парламентын хяналт шалгах төр хороо гэдэг нэг юм байгуулдаг болсон. Өнцөө үлдээ оруулаад хууль эрх зүйн ингээ бий болгоод анх удаагаа эн чинь бас Монгол улсын улсын их хурлын түүхэнд парламентын хяналт шалгах төр хороо гэдэг юм байгуулагдсан баггүй юу? Байгуулагдсан. За шүүхийн сахилгын хороо гэж Монгол улсын түүхэнд анх удаагаа байгуулагдсан. Германд бас байдгийг яг тийм яг энийхэн жишгийн дагуу ингээд явж байна. Харин тийм ээ. Яг хэрэгжүүлэх шатны дээр биш тийм ээ. Тэрийг биш тийм ээ. Зүгээр л жонхор болж баахгүй болгоч. Санаа нь гоё уловч тийм ээ. Жонхор болж байна. Би хань тэлж штэ. Герман Америкийн жишээ ярина гэдэг үл ичмээрэ гэж билээд штэ. Манад биш штэ. Зүгээр штэ. Алимч тарахгүй байхгүй. Яг үнийг хэлгээд. Тэрийг л бид нар ойлгох хэрэгтэй байхгүй. Сүүлийн 30 жил Америкийн бүх хууль, Германы бүх хууль, Барууны бүх хууль, бүх сайн сайхан ямыг орчуулж энэ нутагтаа хэрэгжүүлэх гэж үзлээ шүү дээ. Одоо чи тэр мэдэн шүү дээ. Германы янз бүрийн фаундейшнуд байна, Америк байна, NGO байна, одоо юу байдгийг 30 жил ерөөсөө дандаа гадаад руу бүгдээрээ явж сурлаа. Бүгдээрээ доктор, профессор боллоо. Бүгдээрээ одоо юу байдгийг айхтар төрийн үнд ороод ажиллалаа. Гадаадын байгууллагаар бүгдээрээ ажиллаж байна. Бидэрт энэ бүхэн ерөөсөө таарахгүй шүү дээ гэдгийг чи одоо ойлгож сэрхцэг болчиход шүү дээ. Бид нар тэгээд одоо хаанаас юм суралцах юм гэдэг асуулт нь ойлцгоос өснөл эхэл. Тийм хүн байна уу? Таны хэлтгэл эхлэн тийм боловсролтой хүн байна уу? Тэгэл боловсролтой усад бүх арт түмэн, бүх арт түмэн ойлцоос эхэлж ирсэн. Бид нар бас нэг нь ойлцоос эхэлнэ. Гэхдээ манай Монгол боловсролтой усад байна. Гэхдээ тэр боловсролтой усад яг дипломтой хүмүүс байгаа. Итгэхгүй. Гэхдээ бас зарим бас чадлтай усад байна л да. Тэр усад маань итгэхгүй. Очоо хаав. Итгэхгүй. Заах уу? За тэр лөө тэг те. Бид нар харин хэлээд байж штэ. Бид нар өнөөдөр юуг ойлгох вэ? Гадны юу ч бид нар таарахгүй гэдэг бид нар ойлголоо шүү дээ. Бид нар зингуулаар өрөвлөд бид нар ийм л онцлогтой арт юм уу? Малчнаас гаралтай. Ийм л арт юм уу? Нүүдэлчин олон төрлийн ийм арт юм уу? Бидэрт гаднаас юу ч хэрэггүй. Америкч тэр 300 сая гадны 150 арт юм үндэснүүд орж ирээд хоорондоо холдоод тэр ирчлөө ирхас өөр аргагүй болчихсон. Бид нар та ямар ч хамаагүй. Тэр Герман гэдэг чинь дэлхийн 1-р даа, дэлхийн 2-р даа, Наци, Гитлер бид нар та ямар ч хамаагүй. Тэдний ямар ч хувь бид нар таарахгүй. Тэд нар чинь Кристийн шашны орн. Тийм. Яагаад ч бид нар таарахгүй. Бид нар чинь Кристийн шашны орн биш. Тиймээс тэдний философи ч бид нар таарахгүй. Бид тэрий чинь энэ 30 жилийн дотор сүүлийн 10 жил философтод мэджээ л шүү дээ. Тэгээ энэ одоо миний шар номдоо би Хятадын философ, Энтхэгийн философ, Арабын философ руу орж шүү дээ. Тэгэхээр бид нар бол одоо энтгээс суралцах, хятадаас суралцах, арабаас суралцахаас өөр арга байхгүй. Ийм Азийн нүүдэлчин, хонь ямаатай, эсхий гэртэй тэр арт дүмнүүдийн нэг хэсэг нь бид нар. Яг би бол нэг юм яг энэ асуудалтай байна шүү дээ тантай санал нийлэхгүй юм байна. Гүйгүй харин тэгдэггүй тэр чиний надтай санал нийлэхгүй юу ерөөсө хамаагүй. Би ч олон жил философийн ном уншаад, олон жил судалгаа хийгээд, олон жил лекц уншлаа шүү дээ. Ойлгож байна уу? Одоо би дараачийн асуултад таньс асууч. Олон сурал ном бичлээ шүү дээ. Яг бол тэрнээс эн чинь зүгээр нэг чи витэр нэг саналаа солилцох юм бол биш байхгүй юу? Өөрөөр тэмээ. Мэддэг хүн хүнтэй дугаа сонссон дээр байдаг байхгүй юу? Би дараачийн асуултад асууч. Тий. Тэр нь ахлаар шүү дээ доктор гоо ингэж байгаа. Хуу хүний үйлдэл. Хуу хүний хандлага. Толгой дээрээ болохгүй болохлээр доошогоо нийгэм рүүгээ хуу хүний хандлага нь хүртэл ингэж нийгэмдээ одоо айгуу тийм хорлонтой очт юм ээ. Аа эдгэр ингэж байгаа юм чи би ч ихс ус ингэ чигээд ингэ хүн болгон дор дороо ингэж бодохлээр энэ нийгэм чин тэр чихтэй ингэ тийм токсик буюу нэг юм нийгэмтэй хортой болчиход байна л та тийм ээ. Тий. Би одоо тиймдээ бас заа. Уу тэгээ наад тийч одоо дахиад бас барууны ойлголт явьж байгаа байхгүй юу? Одоо хов хүн гэсэн. Бид нар монголчууд өөр хов хүн ярих ямарч боломжгүй. Бид нар бол дандаа манахан танахаа ярина. Бид нар ч хамаатансаг
ээж аавгаа сонсдог, гэр бүлсэг, гэрээрээ олоолаа юм уус ахгүй юу. Тэндээс нь бидний тэр асуудал ойлголт сэтгэл зүй үсэлтэд охгүй юу? Ойлгож байна уу? Тэр нөгөө барууны ерсэн Америкт өнөө Герман байна уу, Японд байна уу? Тэд нар чинь ганц үе хүмүүс, хов хүмүүс. Тий. Ээжгээ тоодгоо, аавгаа тоодгоо хүмүүс. Тий. Энэ нийгэм чинь тийм биш байхгүй юу? Энэ ард түмний үндсэн суурь нь үнэт зүйл нь гэр ор манайхан гэдэг хүмүүс ахгүй юу? Танайхан гэдэг хүмүүс ахгүй юу? Бид нар цагаан сараал хардаг штэ. Гэнт бид нар шал өр ард түм гэдгээ мэддэг штэ. Тий. Тэр ерөөсө тэр юу ярина уу гэдгээсээ бид нар хамаарч яг миний тэр тэгцэг гэдэг чинь тэгэд ахгүй юу? Барууны тэр токсик байна уу, юу байна уу? Бүх ойлголтууд манад хүчингүү гаднаас олон жил гаднаас тулглаа штэ. Тэдний тэгдэг юм байна. Тэр орнд ингэж байна. Тэр орны хүмүүс ингэсэн байна. Тэгэхэд манайх юуж таарахгүй. Тий. Би одоо барууны философийн уншаад дээр явсаар бол кристэл шашинд яваад орчдөг. Балайн л гэж байгаа штэ. Кант нь байна уу, Хегел нь байна уу, Ницше нь байна уу? Бүгд Сартр, Францын философ, Декарт, Микарт бүгдээр христийн шашин руу яваад орчдөг. Америк ярьлаа God bless you гэж шууд эхэлнэ. Ерөнхийдөө чинь. Тэгэхээр бид нар тэ ерөөсөө юунч таарахгүй. Саяун ч таарахгүй. Талбай дээр энэ жигсаал боллоо шүү дээ. Одоо залуучууд. Одоо манай талбай дээр болж байгаа залуучууд ирж байгаа чинь шал өөр байгаа үст дээ. Бидний тэр Украин муу энэ тэнд болсон тэр өнгө төвсгөл чи бид нар тоохрахгүй. Бид нар өнгө төвсгөл хийгээч хэрэггүй. Ер нь өнгө төвсгөлүүд чинь тэр тухайн улс орноо баталчлаа шүү дээ. Яг тэр залуучууд биш тиймээ зүгээр нүүрс бол зүгээр нэг юм шалтгад үдээ. А тиймээ тэдний хүссэн юм нэж тиймээ энэ нийгэм маань гайгүй болоосоо, нийгэм маань шудраг болоосоо, улс төрчдөнд шунлаа датаасаа тиймээ. Одоо зүг ярьж байна. Бид нар иргэн учраас төрдөө итгэх итгэлтэй болж байгаа. Одоо тэр итгэл байхгүй болсон. Тэр устдсан. Одоо ямар ч итгэл байхгүй. Одоо төрдөх чинь юучдахгүй. Яагаад? Гэхдээ тэр мэтгэл нь устчлаа шүү дээ. Харин тэр гутарч байгаа. Яагаад гэдэг юм чинь? Бүгд тэр гутарч шүү дээ. Тийм. Яагаад гэдэг юм чинь нэг шуналтай холбоотой байж болох уу? Устчихсан юм шиг. Гэхдээ шунд шээ. Энэ би хэлээд шүү дээ. Энд том гинт хэрэг. Эдгээр бол зөвхөн гинт хэрэг хийц. Одоо тэр гинт хэрэгээрээ яаж яллуулах уу гэдэг л асуудал яа. Тийм. Эдгээр одоо юу ч яриад хэрэггүй. Гинт хэрэгээс нь үнэн үнэн. За одоо тэгээд шүүхээр л явна. Одоо өөр арга байна. Би тэгээд шүү. Монгол улс улсаараа одоо шүүхийн танхим болно. Энд бид нар одоо маш их бодож ухаантай алхам малхмаар энэ бүгдийг хийнэ. Тий шүүхийн танхим болно шүү. Олон хүнийг бид нар шүүн артдам. Яг Скватрын талбай шүүхийн танхим болно. Ойлгож байна уу? Тий. Шүүхийн танхимдаа хүмүүс тийм үү? Шүүгчийг яаж яллахыг сонсох гээд талбай дээр гарч ирж байна шүү дээ. Ойлгож байна уу? Энэ хүмүүс чинь шүүхийн танхимыг вижогоор үзье гэдэг нь шүү дээ. Тий. Бүх шүүхийн хурал, бүх үйл ажиллагаануудыг улс орн даяар цацгах хэрэгтэй. Нээлттэй байх хэрэгтэй. Бүх шуухурлууд хэзээш хаалттай байж болохгүй. Тий. Яг бол нэгэн л ард түмэн төр гэж байгаа. За хоёрт нь чи бас нэг чухал юм сая хэлсэн байхгүй. Чи өөр үндсэн хууль ярьж байгаа шүү дээ. Үндсэн хуулийн дээр чи сая хэллээ шүү дээ. Энэ залуучууд хүсэж гарч ирж байгаа. Тэгээсээ ингээсээ гэсэн хүсэлтэй байгаа. Одоо тэр үндсэн хуулаа бид нар яг саний тэр залуучууд юм уу? Чи, би, хаанууд бүх монголчуудын хүслүүдийг бид нар үндсэн хуулиндаа тусгах ёстой. Энийг л бид нар хүсэж байна. Ийм л улс болохыг бид нар хүсэж байна. Тэр чинь үндсэн хуулиндаа бичихсэн байхгүй. Одоо тэр хүслийг бид нар илүүдхэн тулд тийм үйл ажиллагаа хийж байна. Ямар нэгэн эсрэг уушлаараа үндсэн хуулиндаа бид нар ийм гэж бичсэн. Энийг л бид нар барьж байгаа. Энэгээр л явж байгаа шүү. Тэр л чухал. Тэр маань шашны дээр байх хэвээр. Төрийн дээр байх хэвээр. Шинжлэх ухааны дээр байх хэвээр. Бүх бидний яриад идэг системийн дээр тэр үндсэн хууль маань байж ах хэвээр байхгүй. Тэрэн дотор Монголын ард түмний хүсэл бичигдсэн. Яг зарим үед болоод энэ ч бас эрмэлзэл гэдэг үгээр бас яваад байдаг. Тэгэхээр хүсэл нь байхад зүгээр. Will of nation гэдэг нь шүү дээ. Тий. Фолкс вилле. Одоо германаар хэлэх юм бол. Миний бол бас одоо дүгнэж байгаа зүйл хэлэх юм бол яг үндсэн хууль буруутай гэхээс илүүтэйгээр буруутай гэж хэлээгүй. Үндсэн хууль маань хэтэрхий дутуу сул альчаагүй байгаа байхгүй юу? Үгүй манайдыг заах хэрэгтэй байхгүй тийм. Өөрөөр би хэлээд дээ шүү дээ. Чи би Оросын үндсэн хууль үндсэн, Америкийн үндсэн хууль үндсэн, Германы үндсэн хууль үндсэн, Японы үндсэн хууль үндсэн, Хятадын үндсэн хууль үндсэн. Би мэдчихсэн шүү дээ. Тэдний үндсэн хуулийг яаж бичсэн байдгийг, ямар бүтцтэй байдгийг ойлгож байна уу? Тий. Тэр чинь тэр тухайн ард түмний хүсэл, тухайн амт түмний ийм л болмоор байна гэсэн тэр бүх хүслийг л үндсэн хууль чинь тусгадаг байхгүй юу? Тэр бол манай Монголын үндсэн хуульд бол ер нь бол байгаа шүү дээ. Гүг байга. Одоо хүмүүнлэгийг иргэний атсан нэгэн байгуулна гэдэг. За, тэгэхээр хүмүүнлэг гэдгээ юу гэж ойлгох юм?
Социал гэж ойлгож байгаа байхгүй. А тэр чинь бас баруун барууны барчаад шүү дээ. Социал гэдэг нь бид нар тэр чинь ярих хэцүү болчиход шүү дээ. Одоо бид нар бидний ард түмэн тэртээ тэргүй хүмүлэг хүмүүс байхгүй юм. Социал гэж юм биш тийм үү? Хүн болгонд хүртэмжтэй гэж байна. Тэр Кристийн шашинтай, тэр Америк, тэр капиталист орнууд чинь тэрийг хэрэглэх ёстой байхгүй юу? Тэр олон ард түмнүүд нийлсэн орнууд чинь. Одоо Францын хөлөмгийг үзэхэд бид нар дандаа Африкууд байж шүү дээ. Манайх чинь тийм биш байхгүй юу? Бид нар чинь монголч зөвхөн монголчууд байхгүй юу? Бид чинь бүгдэр гэртээ байгаа хүмүүс байхгүй юу? Тийм учраас тэдний тэр ярьдаг юм бидэнд ярих ямарч шаардлагагүй байхгүй юу? Тэр төдөргөө бид бүгдэр арчилсан байхгүй юу? Сэтгэл бид нар бүгд хүмүүлэг хүмүүс аахгүй юу? Өөрсдөө бид нар айгүй байж тэгвэл танаас биш юм нэг юм асуух. Тэр барууныхны дүрээс хүнцүүл төр биш юмс ямар шаардлагагүй. Одоо манай нийгмийн баялаг, манай улсын баялаг гэх юм бол нэг юм юу вэ? Уул уурхай нэг хитэн бүтээгдэхүүнүүд байна. Газрын баялаг тийм ээ. Газар доорохын баялагуд байгаа. Одоо бидний толгойг ашлаад байгаа юм чинь энэ газар доорох баялагаа яаж нийт ард иргэдтэй бид нар тэгш хүртээх вэ гэдэг дээр л бид нар гацчаад тэгээ тэр чинь өөрийн дээр л бичсэн шүү дээ. Бичсэн байх юм уу? Үгүй ээ, тэр чинь бичсэн. Маш хэрэггүй байгаа. Арт өмнө л гэж байгаа. Тэгээ яаж өөрөө л үндсэн хуульд чинь ингэдэг нэг бичигчсэн юм байгаа. Одоо тэргээ хэрэгжүүлэхин тулд яаж хэрэгжүүлэх гэсэн бусад хуулиуд нь гарч ирэхтэй байхгүй юу? Тэр чинь байхгүй байхгүй манад. Тэр нь байхгүй байхгүй юу? Гол концепт нь гэдэг юу яаж болох вэ? Яавал бид нэр чинь одоо тэгээд үндсэн хуулийг чинь арталт хавсралтай байх хэрэгтэй байхгүй юу? Хавсралтын дотроо одоо тэднийхэн тайлбарлах хэрэгтэй байхгүй ингэн. Одоо л яг л гадны нэг жоохон ямиг тэр чимдийн үед ойлгосон ойлгоогүй үнэн хотлын марчуулаад тэгээд гаргачихсан. Тэгээд нэг үндсэн үлгээ нэрлэлчээр бүгд нэгэд шүтээд байгаа байхгүй. Яг ороод уншихаар чинь хөөх юм шүү дээ. Хөөх. Одоо бид нар ярьж болдог болчихож 10 жилийн өмнө би үндсэн хуулийг ер нь гэцээ байсан шөмжлөхөд намайг оо наа чинь төрийн гэм тэр гэж шүү гэж айлгаж ирсэн байхгүй. Тэгвэл би юу ярьж байгаа юм бэ? Философич юм хэлэх ёстой. Философичныг монголчууд өрөөсө одооноос л ойлгож эхэлж шít ямар хүн байдаг юм. Тий. Одоо л философ гэдэгтэй танилцж шít. Одоо л чиний амнаас философ гэдэг үг гарч ирж шít. Одоо л чи анх удаа монгол философчтой уулзж шít. Энэ чинь тийм амар хүмүүс биш байхгүй юу? Би хэлээд шít тэр үндсэн хууль арчлал энэ хүний эрх энэ бүх чин бедрас философч хүмүүсийн гаргасан сэтсэн онолоо байхгүй юу? Тийм учраас тэр чин тухайн үед хаанд амх ял зогж исэн сүм хийдийнхэн барьж аваа шатааж исэн багхгүй. Тааштай одоо философи шинжлэх ухаан. Философи шинжлэх ухаанд нэг түүхч байд юм уу тийм ээ нэг туршлагач байд юм уу. Энэ нийгэмд бий болж байгаа баялга нийт ард иргэдэд ер нь яаж хүртэж исэн нэг тийм юу вэ нүү? Яг нь ер нь бол байна шүү дээ зөвхөн тэр бол манад бол арай өөрөөр явахдах хэвээр. Тэгээд яг бол бид нар бий хэлээд шүү дээ. Бид нар чинь өөрснөө гэртээ байгаа хүмүүс ахгүй юу? Нутгатаа байгаа хүмүүс ахгүй юу? Тэмцээс нутгтаа байгаа хүмүүс чинь энэ байшин уул сав энэ юм яг л өөрийнх шиг ингэж хамжаач тэртээ тэргүй ийм хүмүүс аахгүй тэртээ тэргүй өөрөмсөг хамтдаг хүмүүс аахгүй тийм нөхөөд хөндөй хүмүүс биш аахгүй юу тий Тэгэхээр бид нар чинь шал өөр харьцаа үүсгэх ёстой аахгүй юу нийгмийн тэдний социологи бид нарт биелэхгүй тэдний психологи бид нарт дэндүү хол тэр Сигмунд Фройд мөрөөд ярьд хэрэггүй тэр чинь дайнаа сэтгэл зүй асуудалтай болсон нөхдөл гаргасан тийм нэг балан юмнууд байгаа тэр нэг хачин донтол монтол гэтэр бол бидэрт ямар ч хамаагүй тэр хүүхэд мөөхөд яадаг маадаг энэ чинь нэг тийм бүгдээрээ хамаацсан сатангууд байхгүй бидэрч жаа. Тэгэхээр ийм хүмүүс яаж хийх ёстой вэ? Тийм учраас энэ чинь маш их итгэдэг хүмүүс аахгүй юу? Нэг л манаа хийн юм чинь гайгүй эцтэй л хийчих واخгүй юу? Тий. А тэр нь яасан ямар ч хөтгөр толгойд нь шүглчихсэн юм эхнэр нь юугээд хөргөөд шоналтчихсан Тэрийг бид тэр энэ нөхдүүд чинь артл дээр их нарийнх нь хүүхдүүдийн шунлыг бид бас ярих хэрэгтэй байхгүй юу? Тэ. Тэр нөгөө Америкт байгаа, Англид байгаа нөхдүүд байгаа шүү дээ. Тэ. Гэх мэтлэн эдгэн чинь хөөх яг цагаа тулахаар онгорон хацаанууд авахгүй юу? Тэ. Онгорон хацаанууд авахгүй юу? Яг го дансандаа л олон тото юм баг үз. Тэ. Үхлээ тэр нь тэгэл нөгөө хин бил отгон билгийн мөнгө шиг л Швейцарын банк нь тэгэл хатагдаад үлдэн шүү дээ. Тэ. Яг тэл үр хөвгдөд наваад амжилт авах л та. Үр хөвгдөд наваад гэж хоорондоо хэрэлдэж зодтолтоод алдсан шүү дээ. Тий. Их хөрөнгө гэдэг чинь тэр дээргүй Бальзакийн номд байдаг шүү дээ. Их хөрөнгө гэдэг чинь асар том гэмт хэрэг гэж. Бүх баячуудын цаана том гэмт хэрэг явдгаа гэж. Тэр дээргүй. Гүй. Гүй. Би юу шиг тийм ингэж бодож байгаа. Бас ингэж бодоод байгаа тийм. Хуу хүн биш шүү тийм ээ. Өөрөө биш тийм ээ. Хулгай хийхгүйгээр баялаг бүтээж болно. Хөрөнгөжж болно. За тэр бол нь шүү дээ тийм ээ. Ямар ч асуудал байхгүй. За тэгээд наадах чинь манай нийгэмд ямар ч асуудал байхгүй тийм. Манай нийгэм рүү ороод ирэх чинь
нөгөө барууны наадах чинь баруундаа болоо тэгж болох байх. Манай чинь тийм тэрх ямар ч юу байхгүй. Манай хөрөнгөтүүд болохоор нэг асуудалтай юм. Хөрөнгөтүүд бишэлдэ. Театрлаад байхгүй юу? Тэг газар дор баялга улс одоо нүүрсний нүүрсэн жишээ л нь шүү дээ. Газар дор баялгийг биш тийм ээ зарж хөрөнгөцүүлж байхгүй юу? Үгүй ээ. Ихнийх нь юм одоо энэ нэг манай том компаниуд энэ төр гэж яриад шүү дээ. Энд чинь биш эхлээ тэндээс эхлээгүй юм. Эхлээс социализмын бүх бүтээн байгуулалтыг ховчилж баяжиж эхэлсэн тэндээс. Бүх үйлдвэрүүдийг нураагаад ховчлаад зараад тэндээс баяжсан хүмүүс баггүй юу? Эхлээд одоо Чингис зочид дуудлал байдаг юм уу? Аж үйлдвэрийн комбинат байдаг юм уу? Тийм үү? Одоо эрчим хүчний дулааны станцуудын мотор одоо турбинуудыг зарж баяжсан гэж байгаа шүү дээ. Тий. Яг одоо энэ чинь баяжсан социализмын материал хангамжийн бааз гэж асар том бааз гэсэн баггүй юу? Хашаад өрн үнтэй техник технологи гэсэн тэр бүгдийг нь ховчлаад зараад баяжцгаасан баггүй юу? Одоо тэр баяжсан хүмүүс чинь тэр хөрөнгөөрөө уул урхайг ям зүрийн хөрөнгийн баталгаагаараа аваад нөгөө APO IPO юу ээлгий тэр лүү норцоо. Тэгээд эн чинь нөгөө тэндээсээ үсэл нэг явчих واخгүй юу та. Эн чинь тийм биш нэг дугаарт. Хоёр дугаартаа гадаадын төрөлт төргөө том Аз, Африк, Латин Америкийг эзэлж исэн уул урхагийн барьж исэн том компаниуд манай төрөлт төргөө ороод ирсэн. Айвихан Майнс байна уу, Риотинто байна уу. Бүгд тийм үү Латин Америкийг баллсан, Азийг баллсан, Африкийг баллсан, Америк, Канада, Австралийн тийм үү том хөрөнгөтэн капиталистуудын компаниуд ороод ирчихсэн багхгүй юу да. Тэгээд эдгэр чи яг л манай онгро хацаануудыг хөрөгдсөн багхгүй юу. Тэгээд бид нар чи яг л тэр нэг таван толгой дээрэл оюу толгоогоо аль нам авдгийн таван толгоогоо аль нам авдгийн энэ улс төрийн нөхцөлний хоорондоо энэ юм уу. Тэгэл цаашгаа нөгөө салхигд хөшөөлмшөөд тэгэл өчнөө л ордууд байгаа юм байлаа шүү дээ. Тийм. Би одоо шүү дээ. Тэгэл эн чинь сүнслэг нэг юм яваад байгаа байхгүй юу. Тэмэл үеийн асуултыг би танаас асуучи. Тав шүү дээ. Уулныг амархан байхгүй юу? Боловсралгүй үрчилсэн шүү дээ. Тийм ээ. Боловсралгүй үрчилсэн. Дипломтой гэхдээ. Тийм яг оо дипломтой л байна. Дипломыг үгүй дипломтой. Дипломтой зүгээр. Мэргэжлийг хэлж байгаа байхгүй юу? Одоо чинь шил бол ямар мэргэжлийн дипломтой? Би одоо улс төр судлалын дипломтой. Тийм тийм. Чи тэгээд улс төр судлал мэдэхгүй байхгүй юу? Чи инженеринг мэдэхгүй, физик мэдэхгүй, математик мэдэхгүй, философи мэдэхгүй, юу вэ гэдгийг бусад мэргэжлийн салбаруудыг номыг чи унших хэрэгтэй байхгүй юу? Гэхдээ чамд 10 жил дагаад хэрэгтэй байхгүй юу? Таны өвчт тэмээ бодлоор олон талын мэдлэг чинь боловсрол гэж байна. Боловсролтой хүн гэдгийг тэгвэл ямар хүн их олон талын мэдлэгтэй. Тийм. Боловс талын өнгөц мэдлэгтэй, гүнзгий мэдлэг. Гүнзгий мэдлэгтэй, бичдэг, харуулдаг, ярьдаг. Тэртээ тэргөө боловсролтой хүн чинь харагддаг байхгүй юу? Тэртээ тэргөө хүнд танигддаг байхгүй юу? Аа. Тийм. Тэс одоо нэг нэг их хурд тийм хоёр удаа сонгогдход хоёр нь нэг зөвлөр дуугараагүй гэдэг чинь. Тэр чи одоо ямар их одоо хэцүү байна гэдэг чи хэрэг харагдаж байгаа байхгүй юу? Тийм. Манайхч бол дугаас угаад байгаа хүнийг оо даруйхан сайхан хүмүүс гэж ойлгоод байдаг байхгүй юу? Тэр чи өөр хэмт нэг юм хэлэхсэн чинь толгойн ажиллахгүй шүү дээ. Та биш тийм ээ бидэнд бас ингээд цаг заваа гаргаад Монгол маны гүрээ санаачилсан эрхэм төслийн үрэнд хийгдэж байгаа подкастад зочноор орсон танд маш их баярлалаа. Бид нар биш тийм ээ энэ эрхэмч гээд нэг төслийг санаачлаад явж байгаа. Тэгээд бас гол агуулга нь Монголынхаа улс төр нийгэм одоо боловсрол шинжлэх ухаан бүхий салбар дээр баг ч гэсэн жижиг гинж гэсэн өөрснийгөө хувь нэмрийг оруулад эрийг өөрчлөлтийг бий болгоё гэсэн юм зорилттой өдрөөр эхэмч гэдэг нь ямар үг яваад байна? Эхэмч гэдэг чинь одоо үнэт зүйл value гэсэн утгатай үг яваад байгаа хөөх. Тийм эхэмч гэдэг чинь үнэт зүйл биш л дээ. Наад чи нөгөө юу л явж байгаа л да. Аа нөгөө нэг англиар dignity л явж байгаа л да. Dignity. Тийм германаараа болохоор юм бид würde. Würde. Тийм. Тийм ер нь төгсд тий вьюр дээ тий ер нь тийм тий баггүй а юу бол үнэт зүйл чи value чи өөр баг үнэт зүйл value тий верте верте гэсэн шавт бол үнэт зүйл баггүй юу а чиний сайн ярьд чи вьюр дээ чи бол шал өөр хүн хөлөө ороод явчихна верте чи бол нийгэм яриад явчихна тийм үн чи энэ чи маш их яриаха философийн том сэдвүүд олон зузаан нам унших шаардлагатай тийм баггүй юу ерөөсө бид нар чи энэ олон нам уншиж ойлгодог сэдвүүдийг зөвөр амнаасаа гаргаад агаас зүгээр цацчих байгаа байхгүй юу. Гэхдээ яг ихэмж гэдэг маань юу юм бэ? Монголчууд бид нар биш тийм ээ бас юм вьюрдтэй амьдмаар ээ гэсэн санаа байхгүй юу. Одоо ихэмж гэдэг нь тэрийг сайн тайлбар хийх хэрэгтэй. Тэрийг сайн тайлбарлаж амьдмаар ээ гэдэг. Тийм тэрийг сайн тайлбарлаж өгөх хэрэгтэй. Тэгэхээр нөгөөдгөр нөгөөтэйгөр яг та ер нь бол одоо германд сурсан, германд байсан гэдэг байгаа хүмүүс бол тэгээд улс орныхоо хөгжилтөл их тийм үү нөлөөл өгөх ёстой л доо. Тэрнээс одоо нэг дөрүүхэн тэндээ нэг баяр хийдэг ч юм уу эсвэл бол одоо яадаг чинь пивний орой пив удаг орой ч гэдэг юм уу хөлөмгийн фэнүүд болдог ч юм уу фанатууд болдог ч юм уу тэгэхээр тэд нар бол арай л хангалтгүй тийм бид нар бол одоо баярлаж тансаглаж найрлаж одоо ханалаа шүү дээ одоо нэг жоохон хийж бүтээгцэн ирчихэд шүү дээ тиймээс бүр ингэж тийм бүтээлч одоо юм артан болох хэрэгтэй биш шүү дээ бид нар чинь
Тийм. Зүгээр л юм хийдэг, бүтээдэг. Тийм. Хаан тий одоо герман сурсан сурсан гэдэг. Тэгсэн мэт л одоо Томас Манны нэг романыг уншаагүй байдаг шүү дээ. Тийм ч ямар харамсал вэ? Том харамсал вэ? Тийм. Гайхамштай. Ой яг герман сурсан хүн болгон заавал уншихаа л бүгд тий өөрийнхөө одоо чинь баггүй юу? Тэр чинь өөрийнхөө чиглийн номыг уншиж байгаа шүү дээ. Тэр чинь тийм явцурч байгаа байхгүй юу? Тэгээд тэр чинь нөгөө нэг мэрэгчлийн өвчтэй гэдэг чинь тэр байхгүй юу? Хидэг явцураад хидэг мэрэгчлээ төвлөрд хидэг мэрэгчлээ гайхуулаад бусад мэрэгчлийн дээгүүр тавиад явчих чинь маш их аюултай байхгүй юу? Тэр учраас уран зохиол, урлаг, гооз зүй, уран зураг, сонгодог хөгжим одоо юу ядгийг энэ бүх юм чинь сонирхох хэрэгтэй байхгүй юу? Тэгжээс боловсролын нэг хэсэг байхгүй юм чинь. За тэгэл окторгууг сонирхох, хамгийн жижиг хүний генийг сонирхох, том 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 одоо физик математик одоо юу ядгийг янз бүр юмнуудын ойлголтоо тэндээс чинь тэр хүний уг ерөнхий нэг боловсрол нь гарч ирж байгаа байхгүй юу? Тэгээд одоо 10 жил байдаг хүүхдтэйгээ ярих ч гэсэн амар байхгүй юу? Бид чинь 10 жилийнхаа хүүхдтэй ярьж байгаа яригч ойлгохгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр гэртээ уран зохиолын нам ширээ тойрц суулж хаад одоо бидсэн намнуудаас зарим гэр бүлүүд тойрц суулж хаад хүүхдтэйгээ ярьдаг гэж байгаа хөө одоо тэр миний улаан намыг би баярлж байгаа байхгүй юу? Тийм. Энд чинь бид нар дутагдаад байгаа байхгүй юу? Тийм. Авгаа нөхөр хоёр нам уншаад тэр намныхаа тухай ярилцдаг. Одоо бид нар чинь энийгээ хөгжүүлэх гэсэн шүү дээ. Энэ чинь ном уншихгүйгээр хөгжихгүй шүү дээ. Басны наач асуулт гарч ирнэ. За яг хата бид төрөж тийм ээ. Энэ нь шүү дээ тийм ээ. Тав төрөө сүлийн ярилцлага биш байх би одоо найж байгаа. Дараачийн ярилцлагаараа биш тийм ээ. Яг энэ асуудлыг бас ярилцч болно. Тий. Гэхдээ ойш тийм ээ. Одоо би зүгээр ингээд асуугаа танаас өнгөрөөч тийм ээ. Манад биш тийм ээ. Тийм эхнэртэйгээ сууж байгаа ярилцах ном байна уу гэдэг асуудал байна шүү. Оо яг үнэ. Тийм тийм. Тийм ном яг ном байгаа юу гэдэг асуудал байна шүү. За ёстой. Тийм ном болгом чи сайн биш шүү гэдэг юм шиг. Бас яаж байгаа шүү. Бас асуудал. Тийм ер нь бол 100 номны нэг 10 гайгүй байгаа да. Би шин сая өнгөрсөн энэ жил би Хавраас өнөөдөр хүртэл Монгол улсын 18 аймгийн номын сангаар явсан. Өнөөдөр хүртэл. Одоо 3 дот байгаа. Хамгийн ойрхон 3 дот байгаа. 18 аймгийн 2 сараас эхэлж явсан шүү. Бүх номын сангууд харна. Номоо танилцуулаад лекц уншаад ингэж явсан. Тэгэхээр би одоо номны тухай ярих юм бол бүр дэндүү гэх юм ярина. Гэхдээ бодит. Тий, төсөөлсөн номын сан биш шүү. Чи энэ аймагуудын аль номын санд нь орж ирсэн тий. Аль аймгийн номын санд орж ирсэн тий. Би яаж тийм Монголд ирээд тийм номын санд ороогүй удсан байна тий. Ер нь бол хараад юу яагаад ороогүй тий. Тэгэхээр одоо Германы гүүрийнх одоо намын сангуудаар л явах ажил гарах юм байна. Танд маш их баярлалаа. Монгол Германы гүүрийн эрхэм төслийг дэмжиж манай подкаст оруулах. Бас ингээд нийгэмдээ ч гэсэн одоо бүхий саппорт бас банк ч гэсэн өөртөө хувь нэмрийг оруулъя. Тийм бүтээл бүсээ бас сахан бүтээл гэмээр байна. Тийм ингээд манай герман төсөвчдөө мөн бас манай энэ төслийг бас дэмжин гэдэгт би бас айгүй эрхэмцээ дэмжнэ. Дэмжилч л хараа шүү дээ. Одоо энэ чинь яг ид гоё үе шүү дээ. Тийм бүх юм шинээр эхэлнэ. Муу мухагаа одоо мэдчлээ шүү дээ. Бүгдээрээ нүцгэрчлээ шүү дээ. Тийм. Одоо гоё ахгүй юу? Одоо тийм юм уу? Ойлаад яхаа уулын жившиг. Тийм. Одоо ч гэсэн гоё болох хэрэгтэй байхгүй юу? Одоо бүр царай зүсэн өнгө орох хэрэгтэй байхгүй юу монголчууд? За. Нэг л хутлаа байсан юм а тэр хутлаа одоо ил гарчлаа. Одоо зэгцлээ тийм ээ? Yes. За байж байгаа юм.